E-баримт аппликейшн ашиглан автомашины галийн мэдээлэл түүхийг харах боломжтой боллоо. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар иргэдээс ирсэн гомдлын дагуу 2020 оны 10 дугаар сар гал татвар санхүүгийн мэдээллийн төв болон автеврийн үндэсний төвтэй хамтран 2020 оны 4 дугаар сарын 1-ээс хойш импортоор орж ирсэн автомашины галийн түүхийг E-баримт аппликейшн Гэрэгэ киоск ашиглан мэдэх боломжтой боллоо. Ингэснээр тухайн автомашин осол, үер, засрагт орсон эсхийг Монгол улсын хил дээрээс хяналтанд оруулж, нэгдсэн системд бүртгэх хэрэглэгчд мэдээллийг нээлттэй авах боломжтой юм. 2020 оны 4 сарын 1-ний өдрөөс хойш Монгол улсын хилээр орж ирсэн бүх автомашины бүртгэл энэ дээр нэгдтэй харагдана. Аягдал аккумуляторын асуудлыг хөндөж шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. 2020 оны 10 дугаар сард шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас аягдал аккумуляторын байгаль орчинд үзүүлэх хор нөлөө дүүнийг шийдвэрлэх гарт сэдвт хилэлцүүлгийг зохион байгууллаа. Хилэлцүүлгийн үр дүнд 10 сарын хугацаанд багтаа байгаль орчин аялжуулчлалын яамны хог хаягдлын мэрэгжлийн зөвлөл хурлдаж дахин боловсруулах үйлдвэрийн үнэлгээ тусгай зөвшөөрлийг олгох тухай авч хилэлцэх юм. Өнөөдөр жилд дунджаар 50,000 тонн хаягдлын аккумулятор хөрөнгөлөгддөг гэж байна. Энэ өөрөө одоо жишээлбэл усгалд оруулахгүйгээр эсвэл дахин ашиглахгүйгээр яах вэ гэдэг асуултыг бид хөндөж байгаа. Сөүл Улаанбаатар чиглэлийн тарифыг бууруулах боломжтой гэж үзлээ. Тусгай үргийн нислэгийн тийсний тариф үнэтэй байна гэх иргэдийн гомдлын дагуу Мяат төрийн өмчит хувьцаат компаниас гүйцэтгэж байгаа. Тусгай үргийн нислэгүүдийн чиглэл тус бүрийн үн тарифыг хянан шалгалаа. Шалгалтын үр дүнд шууд зардлыг багасгахаас илүү шууд бус зардлыг хэмнэх боломжтой гэж үзлээ. Тухайлбал зар сурталчилгааны зардал, ном гар явдаг, бизнес лаунжинг өртөг гих мэт бусад зардлууд буюу нислэгийн тарифын 17%-ийг хасах боломжтой байна. Зарагдсан барааг буцааж болдог боллоо. Томоохон дэлгүүр худалдааны төвүүд зарагдсан бараг буцаахгүй гэсэн бичиг тавих нь хэрэглэгчийн эрхийг зөрчиж байгаа хэрэг юм. Иймд хэрэглэгчийн эрхийн хуулийг хангуулах үйл ажиллагааг зохион байгуулж, зарагдсан бараг буцаахгүй гэсэн хууль бус үйлдэл санамж худалдаа үйлдвэрлэл үйлчилгээний байгууллагуудад хүргүүлж ажиллалаа. Бус зөвлөмжийн биелэлт гүйцэтгэлийн хяналт, шалгалтын ажлыг хийж зөрчил илэрсэн аж ахуй нэгжүүдэд сануулах, торгох арга хэмжээ аваад байна.